Hey юу яцхан залуусаа 23 подкастын ээлж дугаар эхлэхэд бэлэн болсон байна. За энэ удаагийн дугаар бас л Who Hot in the House. За энэ удаагийн дугаарыг маань зочноор одоо ийсээ хүрэлцэн ирсэн байна. Өвөр Монголын одоо дуучин ба. За эхлээд бас те манай үзэгчдэд өөрийгөө нэг гоё танилцуулаач. Тэгээд анх удаага бас харж байгаа хүмүүс бас цөөнгөө байгаа ах гэж бодож байна. Харин тий. Сайн мэцхан бүгдэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Намайг Элс гэдэг. Яг энэ 2 жилээс сая өөрийнхөө уран бүтээлийг тойрвж эхэлж байна. За энэ 2 жилээс тэгэхээр 22 оноос уу? Уг нь яг анхны уран бүтээл баг 2018 он байхаа. Гэхдээ энэ дунд нь амар урт хугацаа алсалсан болохоор тийм завсарлага амар удаан байсан болохоор яг энэ 2 жилдээ л илүү шуурхай яг өөрийнхөө уран бүтээл дээр ажиллаж эхэлж байна. За ингээл анх уран бүтээл хийхэд те одоо юу тэгэж одоо хөшүүрэг болсон бэ? Яагаад энэ анх ингээ уран бүтээл хийх болсон бэ? Миний сурлагын зам мөр юм уу да. Би яг баг сургууль төгсчхөд байж хата урлагийн сургууль чалгуулад Хөх хотод анх иржсэн өөрийнхөө орон нутгаасаа. Тэгээд найрал дууны мэргэжлэр сурсан. Тийм. Тэгээ найрал дуу дотор хоор дуулж байхдаа заавалчгүй өөрийнхөө хоолойны өнгийг дарж өгөх хэрэгтэй. Бүгдээрээ дуулж байгаа байдал дотор онцгойрч гарч иж болдгоо тийм шаардлагатай байдаг. Тэгээд яг сургуульд байж явах хугацаанд ер нь ерөнхийдөө багшаараа жоохон хэлүүлдэг байсан. Хоолойч нь гарч ирээд байна. Жоохон тар ийм жишээний эсвэл чи удаан байна. Илүү одоо өөрийгөө таниулах гэж гоцлох гэж гэдэг юм уу тийм чанараараа жоохон хэлүүлжсэн. Тэгээд тэр үеэс жоохон өөрийгөө дарцсан байсан. Тэгээд яг их сургуульд орж ирээд тэгээд өөрөө ингээд гоцолж дуулах юм завшаанууд нэмэгдээд ирэнгүүт яг өөрөө яг тайсан дээр байх дуртай юм байна гэдэг мэдрэмжээ олж эхэлсэн. Тэгээд дараа нь яг өөрөө бас уран бүтээл тойрвж үгээ бичиж аялгаугаа зохиож болгийн байна гэж бас таньсан. Тэгээд одоо ингээл нөгөө тий зарим нэг хүнээс ингээл те одоо чинь би нөгөө нэнэтэй нэг за 3 жилийн үгүй шүү дээ 4 жилийн өмнө илүү те 4 жилийн өмнө би нэг нэрнээс цааш мэдхүү гэдэг мэдэх байхгүй. Тэрнэр би инстаграмаар бичээлтэй тэгсэн чинь за чи ингээ багасаа ямар уран бүтээл сонсон байхгүй тэгс чинь мань хүн feature mass copy айгуу сонсч ирсэн юм байна. Тэгээ тэр дуунаас айгуу ингээд одоо inspiration аваад дуусан юм байна л да. Тэнгүүт тэрнтэй адилхан те бас өөрт чи юм яг юм гадаадын ч хамаагүй дотоодын ч хамаагүй яг тийм за яг энэ хүний энэ дуу надад бас гоё ингээд бас инспирэшн өгж шүү гэд нэг иймэрхүү бас нэг гоё тийм урам зориг өгсөн тиймэрхүү юм байна уу? Яа энэ чинь бас бодох хэрэгтэй юм байна. Миний сонсдог хөгжмийн төрөл бол амар олон юм шиг байна. Тэгээ маш олон төрлийн хөгжим сонсно. Классикаас ахуулаад pop байна уу, rap байна уу бүгдийг сонсон юм байна. Яг онцолж гээд яг барин толгойд орж ирэх тийм бүтэл байхгүй л энэ данад. Барин. Ер нь бол нэг тийм байхгүй. Тийм нэг би энэс яг болоод өөрөө яг хөгжим бичиж дуу аялгау зохиоё гэдэг тийм байхгүй юм. Яг бас надад бас нэг түлхэх хүч олгож өгсөн гэвэл магадгүй өөрийнхөө гэрийнхаа хүнтэй танилцж явах тэр хугацаанд юм да. Манай хүн чинь яг өөрөө урлагийн мэргэжилтэй биш шүү дээ. Гэхдээ би өөрөө урлагийн мэргэжил сурсан мөртлөө нэг ойлгох туунтай хөгжмийн зохиолчийн мэргэжлэр сурсан хүн л сая өөрөө хөгжим зохиож дуу бичиж болдго юм байна гэдэг юм нэг явцуу бодолтой байсан. Тэгээд даваа нэмтэй танилцсны дараа бас ингэж болдго юм байна гэж илүү өргөн нээж илүү нээж чадсан. Тэгээд бас тэгвэл би өөрөө яг хөгжмийн онлын мэргэжилтэй юм чинь бас энэс илүү боломж байгаа юм байна гэж өөртөө итгээд тэгж хийж гисэн гэх юм да. Энэхүү бичлэгийг олон улсын бооцооны сайт One Expert хамтран үргэж байна. Хэрв та 21 болон түүнээс дээш настай бол тайлбар хэсэгт байгаа линкээр бүртгүүлэн ороод
өөрийн мэдээллийг үүсгэн NewsSac гэсэн промо кодыг ашиглан анхны депозитдоо 100% бонус аваарай. Одоо ингээл өөрийн чинь хийж байгаа төлөвж уран бүтээлүүд те. За энэ одоо яг одоо pop өглөөдчих шиг байна. Өглөөдчих шиг байна. Rap эсвэл pop дуулаачих шиг, эсвэл бүр өөр дуулаачих шиг байна. Одоо энийг яг одоо яг ямар чиглэлийн уран бүтээлч юм бэ? Эсвэл бүгдийг хийх юм уу те? Энэ чинь янз бүр гэж болно. Би бол ямар нэгэн стил юм уу эсвэл нэг онцлогд ингээд хязгаарлагдаж бай гэж бодохгүй л байна. Яг үнийг хэлэхэд бол би өөрийнхөө би ийм төрлийн дуучин гэж шийдэх дээрээ хүрээгүй юм шиг байгаа. Тэгээ одоо бол өөрөө л оролдож байна, өгүүлж үзэж байна. За бас R&B дуулж үзэж байна. Тэгээд soul, new soul маягийн хөгжим хийж үзэж байна. Ер нь бол оролдоод л байгаа. Ер нь бүгдийг л тийм бүгдийг л нь pop талдаа л гэсэн үг шүү дээ. Тийм шүү дээ. Тэнгүүд одоо энэ нэг өвөр Монгол те. Хөх хот. Тийм. За хөх хот гэмээр нэг өвөр Монгол. Энд дүр нэг эмэгтэй уран бүтээлч pop хэр одоо хэр олон дуучин байна. Энд дүр нь тийм өрсөлдөөн гэх юм уу да тий. Тиймэрхүү зүйл хэр байна. Яг одоо дуучдын зүгээс шүү дээ. Pop дуучдын зүгээс. Эмэгтэй. Надад бол нэг өрсөлдөөн мэдрэгдэхгүй л байгаа. Энэ нэг тийм олон биш. Байхын ч байгаа л да. Бараг л найзууд юм уу тиймэрхүү маягийн мэдрэмж өгнө шүү дээ. Яа тэгэхээр өвөр Монголын урилгын одоо дуу хөгжмийн загталгүйр нэг хөгжөөгүй юм шиг надад мэдрэгддэг. Тийм болохоор яг энэ урилгын тойрог дотор байгаа эмэгтэй дуучид бол цөөхөн нэгдвэл тэгээ хоёрд бол хоорондоо танилцдаг болохоор нэг хөрсөлдөөд байх юм байхгүй. Хүн болгоо өөрийн стилтэй нэгэн дуулчихад бид нар доор нь гоё юм шүү нэ за гоё дуулж яана л гэж нэгээ өргөж өгдөг юм хандлагатай ямар нэг өрсөлдөөн бол арай бий болоогүй юм шиг байна гэж би өөртөө ойлгож байна. Ер нь бол одоогийн байдлаар жоох нэг тийм найзын хүрээлтэл байгаа юм биш үү те. Тийм. Ер нь бас нэг яг тийм ийм бас юу арай болоогүй байна. Яг тий яагаад тэгэхээр энэ зах дэлгүүр нь өөрөө хөгжөөд нэг хэмжээнд хүрэх юм бол тийм байж болно гэж би ойлгож байна. Тэгээ саяхан нөгөө нэг сааштай нэг дуучин цацагдсан байна л да тий. За энэ дуу одоо ингээл нэг гоё нэг коннекшн үүссэн байж тээ тий. Бас ингээл 10 гэдэг коннекшн анх яаж хагаад үүсчихв анх ер нь юу болоод хоёрын дуу ч юу. Бас сонирхолтой л юм. Би бас өөрөө бодолд байгаагүй зүйл гэж бодож байна. Сашийн дууг бас сонсдог байсан өөрөө. Гэхдээ бас амар том хүрээл өгж байгаагүй. Гэхдээ урилга нь эхэлж ирсэн. Энэ дуу хамтрах урилга нь. Тэгээ Саш ч гэсэн надтай хамтрна гэж өөрөө бодоогүй байх гэж би бодож байна. Эхлэнгээ энэ дуу яг хятадын зүгээс нэг юунд хамрагдсан. Үйл ажиллагаа нь одоо яг үндэсний дуу хөгжмийг ингэж гадаад уран бүтээлчтэй холбож өгдөг юм нэг үйл ажиллагаа явагдаад тэгээд манай нэг таньдаг ах очихтаа бас одоо эндээс баярлалаа гэж хэлээж бодож байна. Намайг энэ үйл ажиллагаанд багтааж энэ дуу сайхан дуулдаг шүү гэж бас танилцуулж өгсөн баярлалаа гэж хэлье гэж бодож байна. Тэгээд продюсер нь аялагч ах байсан. Тэгээд аялагч ахын зүгээс цааштай холбогдоод тэгээд энэ бүтээлийг ингэж нийлүүлж өгсөн. Тий. Сая тэг Улаанбаатарт клип хийсэн шүү дээ. Тий, Улаанбаатарт клип нь хийсэн. За Улаанбаатар ямар гоё энэ тавьчихд. Надад хотоос нулимс өнөвч гэж. Надад бол би бол илүү өөдрөхөг талаар нь юмыг харах юм да тий хардаг. Тийм болохоор надад бол хүмүүс нэг гоё байсан. За яалтчгүй нэг үндэстэн. Гэхдээ өөр нүгээс болохоор Ярангу тэр өөрийнхөө улсынхаа одоо ажилдаг цаг байна. Өөрийнхөө тийм нэг хэмнэл байна да. Тэр нь бол яг биднэрийнхтэй ондоо байсан. Дахад нэг гэвэл хүмүүс нь хөрх найзуудтай болсон. Тэгээд миний уран бүтээл дээр бас туслалцаад тэгээд цуг сайхан цагийг өнгөрөөсөн гэж бодож байна би. Тэгээд ер нь бол яг найзуудын хувьд авчлах юм бол яг өвөр Монголд байдаг миний найзуудыг бол илүү нээлттэй. Тийм юмыг шууд хүлээд авч чаддаг тийм хүмүүс байлээ. Онцлог нь. Ер нь одоо таад одоо ингээд те хятадын одоо ингээд зарим нэгэн дуучин муучнаас ер нь бол ингээд хамтрын гэсэн санал ирдэг үү?
хиттийн тэ одоо эсвэл дотоодын одоо өөр Монгол зарим нэг рэпер ч байт юм уу те. тий. Иймэрхүү зүйлүүдийг та одоо бодож байна. Өөрөө бас ерөнхийдөө одоо ямар нэгэн компанид те лейблд харьяалагцсан артист байна уу? Айлсгүй зүгээр хувь хүн байгаа. Одоохондоо бол хувь хүн байгаа. Одоохондоо бол. Гэхдээ бүр илүү юм их хэмиг хүсэж байгаа. Сайкон бол саяхан бид нар найзууд болохоор саяхан нөгөө өөр нэг компанид хамрагдсан шүү дээ. Гэхдээ гэрээ нь бол охирхон. Одоо бас нэгээрээ одоо үзжил байна гэсэн үг шүү дээ. Энэ дотор ороход ямар ач тус байна. Одоо хэдий их хүч гаргаж түлхэх хүч үзүүлж өгч гин гэдэг юм уу. Тэгвэл миний хувьд бол хараад байж лээ. Одоо яг өөрийгөө бэлдээд юм уу да. Уг нь бол одоо ямар нэгэн хятадын зүгээс менежертэй ярьжсэн. Тэгээд тэдний над өгсөн сануулга болохоор жоохон бүтээлээ бэлдээд байж л бай гэсэн тийм санал байсан. Тийм болохоор одоохондоо тэр цаг хугацааг нь үдээр гэж байгаа юм шүү дээ. Шатан дээр л байгаа. Яг тэгэхээр яг бие даасан уран бүтээл цөөхөн байгаа болохоор одоо ямар нэг өнцгөөс нь чамайг ингэж тэрийг одоо юу гжилдэг юм. Би монголоор юу гэдэг юм л та. Юуны. Бас чамд хятар хэлэл бас биш. Тэрс одоо юу гэж хэл. Би нэг бодотхой би энэ үхэнд байна. Юу төлөөд ирж байна. Маркетинг гэдэг юм уу? Тийм маркетинг гэдэг нөгөө сурталчилгааг уу? Тийм сурталчилга. Тийм. Тэр ер нь бол одоо бүтээлээ бэлдээд байжээ. Тэгээд яг өөрийн чинь бие даасан уран бүтээл нэг хэмжээ хурж ирээд яг юу жилх юм. Яг эн чинь болж байгаа нэг зах дэлгүүрд нэг таарсан нэг бүтээлүүд байдаг да. Яг тэр мэр хүлээгээд байгаа юм шиг надад санагдсан. Ер нь бол бүтээлүүд цөөхөн байгаа. Ер нь би бол яг бие дагаад жоо хичээгэл хэрэгтэй юм шиг байна. Сая одоо ингээл ар Монгол руу саштай дуу хэлээ те. Тэгээ бас өөрийнхөө клип хийлээ. За тэгэнгүүт тэнд бас ерөнхийдөө сонсдог уран бүтээлч чинь ариун байна уу? Ер нь одоо яг Монголоос ихэнх энийг ер нь төлхөө сонсож байна. Сүүлийн үеийн хэдэн залуу дуушнуудыг нэлээд сонсож байгаа. Хэн бэ? Magnet Brain. Тэгээд ихэр сууд. Тэгээд мөчийг сонсож байна. Тонтой гэж юм. Мөчи чинь хайр. Мөчи гэж байгаа нөгөө тонтой. Тэрийг их чөлөө хүслээ би гэдэг шүү дээ. Мэдгүй байна. Ер нь бол нэг ихэр сууд Magnet Brain тэр зүйлтэй нэг тэд чинь бас нэг тэм жоохон сүмслэг шүү дээ тий. Арай нэг ондоо зүйл хийлэг, арай нэг commercial. Тий. Яа тэгэхээр арай нэг өөр commercial юм юу гэх юм тий. Надаа яг Монголын та нэг оруулахгүй байсан ч болно. Монголын урлаг нэг хэсэгдээ ингээд амар адилхан нэг хэмжээгээр ямар нэг шин сэвүү юмгүй байж ингэж хөгжөөснө. Яг Magnet Brain ихэр сууд залуу үеийнхэн ингээд яг бидний үеийнхэн ороод ирэнгүүт бас нэг шин юм нэгдэж байгаа шиг надад мэдрэгдсэн. Тийм болохоор сүүлийн үеийн урлагчдыг бас илүү сонирхоод сонсож байгаа. Би л илүү шин юм яг толгойд орж ирмээргүй л юм. Нэг орчин юм тий. Илүү одоо тэр шиг одоо үгүй. Илүү нэг орчин үеийн юм гэдэг шинэлэг юм гэж бодож байгаа юм тий. Тэгэнгүүтээ яг за рэпер бишээ. Pop уран бүтээлчд дуучид энд яг одоо уран бүтээлээрээ ажил хийхгүйгээр уран бүтээлээ амьдрах боломж олцсон. Одоо тэр зах зээл нь хэрэг. Дуучны зүгээс шүү. Яг дуучны зүгээс яг дан уран бүтээлээ хийгээд хоолоо олж иднэ гэдэг. Дан. Жоо хэцүү байх. Рэпер бол бүр байхгүй юм байл шүү дээ тий. Жоо их бүр хэцүү. Тий. Чи яг улс дотроо яг өөр Монголоос тесрээд гардаггүй юм бол яг өөрийнхөө дан мэрэгчлэрээ бие даана гэдэг бол арай хэцүү. Хэцүү. Тий. Хэцүү. Яагаад гэвэл яг эн чинь яг өөр Монгол гэдэг чинь нэг улсын нэг мож болохоор энэ дотор нэг тийм олон юу байхгүй штэ. Зах дэлгүүр байхгүй штэ. Сонсогч нь бас нэг тийч нэгээрээ бас надаа бол ингэж бодог. Эсвэл гарна, эсвэл
Зүгээр хаашаа гармаар. Монгол яг руу. Монгол руу. бодох нь бол их том юм бод штэ. Тэр бол мэдээж. Тийм. Яг зүгээр ингээд одоо тийм мэдээж нэг хүний нэг хамгийн том төлөвлөгөөч арай үзүүлж штэ. Тийм. Төлөвлөгөөний ингээд юу гэх юм төлөвлөгөөний наан одоо жижигэн зүйлс алхмууд байгаа штэ. Аа. Тийм үзүүлээс л асуусан. Тийм. Одоо ингээд дөнгөж ингээд сүүлийн 2 жил идэвхтэй байгаад тэнгуүтээ шууд тийшээ уран бүтээл хийж ин гэдэг бол надад бол ер нь бол амар тийм дажгүй санагдаж байна л да. Яа тэгвэл тэр чинь бас нэг тодорхой хэмжээний чинь бас үнэлэмжтэй зах зээл байгаа шүү дээ тий. Одоо ингээд сүүлийн одоо ингээд 20 30 жил ингээд тасралтгүй хөгжсөн ч байд юм уу те ийм юу байгаад байгаа болохоор бас иймэрхүү шууд ийм босхийг даваад иймэрхүү уран бүтээл хийж ин гэдэг нь бол айгүй дажгүй санагдаж байна л да. Тэгэнгүүтээ дараагийн ерөнхийдөө хамтрлууд тийшээ одоо яригдчих нь уу яаж юм? Дараагийн хамтрлууд нэг яригдаагүй байна. Би өөрөө дартсан нөгөө цацаагүй уран бүтээлүүд нэлээд хэд байгаа. Тэгэл өөрийнхөө EP-н дээр л жоохон ахиух ажиллаад тэрийгээ дуусгах юм бол гэж бодож байна. Одоо ингээд авч тараа. За одоо ингээд хоёулаа үзэж байгаа сонсогчд. За тэнгууд ингээд эсгийн ингээд дуунуудыг хаанаас сонсох боломжтой юм бэ те? Одоо энэ хүмүүст бас одоо ингээд хайгаад сонсомоор байгаа шүү дээ. За энэ хүмүүс ямар платформоос ерөөдөө сонсох боломжтой байдаг вэ? Хэцүү юм байна. Улс дотроо л баг сонсч болно шүү дээ. Би гадагшаа нэг цацаагүй байгаа болохоор. За тэгвэл хэдтийн ямар аппликейшн байна? Англиар юу гэдэг юм бол. Гэхдээ хятаар нэлжтэй. Wang.in гэж нэг улаан аппликейшн байдаг. Улаан. App Store энэтэй бүгд нь байгаа. Wang.in. Тийш ороод сонсох боломжтой юм. Таад нөгөө QQ гэж байгаа. Тэр хоёр дээр сонсч болно. Бас хэсэг бүлэг бүтээлүүдийн нөгөө Сайконтэй хамтарчны нь бол YouTube-ээс сонсч болох юм байна. YouTube дээр байгаа. Байгаа. Одоо ерөнхийдөө цаашдаа уран бүтээлээ өөрийнхөө чаналаас цацаад явна. Цацаад явна. Одоо яг энэ доор харагдаж байгаа хэсэг гэсэн YouTube чаналаас та бүхэн дуунуудыг ингээд сонсох боломжтой. Тийм байгаа. Тэгээ subscribe хийж дэмжээрэй. Гэтэ өөрөө бас амар цэвэрхэн ирд юм байна шүү дээ бүр. Тий. Үнэхээр цэвэрхэн ирж. Би уурайхан шүү дээ. Би уурайхан. Уурайхан гэж яадаг. Уурайхан ястаа. Уурайхан ястаа. Өөр Монгол дунд бас уурайхан байгаа. ястаа. Зөндөө байх шүү. Одоо тэр нь аль нутаг гэсэн үг юм? Шилэн гол аймгийн авах шүү. Шилэн гол аймаг. Шилэн гол аймаг чинь нөгөө махаараа алдартай. Тий. Тэнгүүтээ бас илүү хөх хотоос илүү ариун монголчууд байдаг тий. Зөв. Тий. Манай аав ээж чинь ер нь бол хөдөө байдаг. Мал дээр л очдог. Тийм болохоор би нөгөө яг 5 дугаар ангидаа суужгаад урлагийн сургууль шалгуулад Хөх хотод ирсэн гэдэг чинь тэр шүү дээ. Тийм тэгээд би баг Хөх хотод одоо удахгүй 20 жил болох гэж байна да. Тэр уурайхан ястангууд илүү монголоор сайн ярьдаг юм. Тэр биш. Шилэн гол бүгдээрээ сайн ярьж штэ. Угаасаа шилэн гол. Шилэн гол. Танах чинь шилэн гол аймгийн авах шүү. Авах шүү. Сонсч л байсан шүү. Тийм авах шууны хажууд нь сүнд гэж байна. Тэгээд үзүмчин гэж байна. Ер нь бол цэвэрхэн ярина. Жохон аялгын жөрөө байд юм уу да. Дээрэс нь би Хөх хотод нөгөө урлагийн сургууль сурж байхдаа манай сургуулиас Монголын багш заалж авчираад биднэрт хөгжмийн онол, тэгээд төгөлдөр хуур, морин хуур, бүх төрлийн одоо урлагийн мэргэжлэр боловсруулж байсан. Одоо ингээл уран бүтээл хий явж байгууд одоо урлагийн сургуулийн одоо ийм одоо мэдлэгүүд ч гэдэг юм уу тиймэрхүү юмнууд одоо хэр зэрэг хэрэгцээтэй шаардлагатай байна. Одоо ингээд pop чиглэлээр уран бүтээл хийж байгаа те. Яалтчгүй суур мэдлэгүүд бол мах цусанд шингэжтэй юм билэ. Чи мэдгүй байж хатаа л хэрэгжилжтэй юм шиг байлаа шүү дээ. Дээрэс нь нөгөө чиний чихчин боловсор чинь тэгэл энэ юм ямар байх ёстой гэдэг чи цаанаасаа мэдрээдэг. Тийм болохоор урлагийн сургаан мунжил надад бол маш чухал гэж бодогддог. Чи яалтчгүй өөрөө ямар замаар явхаа сонгож болно шүү дээ. Чи дуулахгүй ч байж болно, урлагийн хүн байхгүй ч байж болно. Гэхдээ урлагийн сургаан мунжил хүртэхвэл хүн болгон хүртсэн бол сайн гэж би бодож байна. Яг хүн болгоны ингээд хөгжилтийнх нь өнцгөөс авч байна. Тэнгүүдээ одоо ингээд хоёулаа сайн нэг ярьсан шүү дээ. За өвөр Монголд ерөнхийдөө за Хөх хотод ерөнхийдөө нэг яг цэвэр уран бүтээлээ яриад бас амьдрах боломж те жоо хомсоо гэж. Тийм хомсоо. Тэгвэл яг өөрийн чинь бодлоор шүү за. Яг өөрийн чинь бодлоор яавал
тийм боломжтой болох юм шиг байна. Тэгээ одоо ер нь би асууж байгаа нь яавал энэ зах зээл одоо тэлэх хэрэгтэй юм шиг тий. Яавал одоо ерөнхийдөө илүү их мөнгө олж ижил амьдрах гэсэн үг шүү дээ. Тэгээ яавал тийм шиг санагдчих. Илүү их мөнгө олж иж амьдрна гэдэг тал дээр би нэг юу яахгүй л энэ да. Тийм бодолтой биш бэ. За. Яа тэгэхээр хүн болгоны санаа нь хүрэх зүйл нь ондоо штэ. Одоо сэтгэл ханах одоо талаас нь хэлэх юм уу да. Одоо зарим хүмүүс яг эдишний мөнгө олоод сэтгэл нь ханаад сайхан хангалуун амьдарч болно. Гэхдээ зарим хүмүүс эдишний мөнгө олсон мөртлөө сэтгэл нь ханахгүй байдалч байж магадгүй. Тийм болохоор яг буцаж ирээд нөгөө яг дуушны өнцгөөс яг өөр Монголд яг яаж байман сая ингээд өөрийгөө авч явж ингээд яг нэг л дам мэрэгчлэрээ амьдарч чадах вэ гэдэг асуудал дээр харж ирэх юм бол би бараг хариулахад бас хэцүү юм шиг байна. Тэгвэл одоо ингээл тэгвэл их мөнгө биш юм байна шүү дээ. За уран бүтээл хийж байгаа одоо тийм үгүй сэтгэл ханамжтай одоо гол зорилго чинь тэгвэл яг юу юм тэгвэл яг миний өөрийн уран бүтээл төрөж байгаа юу? Уг нь бол би нэг одоо олонний танил од тийм үү эсвэл тийм хандлагатай урлагийн бүтээл хийж эхлэегүй. Миний урлагийн бүтээл одоо дуу хөгжим төрөж эхэлсэн тэр нэг анхны бодол гэх юм бол хүн болгон таач гэсэн бич гэсэн ертөнцийг харах өөр өнцгтэй. Тийм болохоор одоо миний ингээд харж байгаа өнцгийг одоо ямар ч бүтээлээр гаргаж болно. За эсвэл урлаг цаасан дээр зурж гаргаж болж гин. Тэгвэл зураач болчихно. За би хөгжим дээр бичээд дуулж гаргаж гин. Тэгвэл би одоо энэ нэг сонсох мэдрэмжээр хүмүүст өөрийнхөө энэ ертөнцийг харах өнцгөө хүргэж байна гэсэн үг шүү. Тийм болохоор надаа мэдрэгцэн би энэ дэлхийд одоо ингэж ирж штэ. Тэгээ одоо 20 хэд хүрчээд байна. Тэгээд энэ яг 20 хэдэн жилийн нэг хугацаанд би юу мэдэрсэн бэ? За бусад хүмүүс яаж энэ дэлхийд одоо өөрийнхөө өнцгөөсөө бүтээлээ цацж гин. Тэгэхээр тэр нь надад хурж ирсний дараа би юу хүлээж аваад надаас буцаж юу гарч ирж гин гэдэг юм уу да. Тийм болохоор ямар нэгэн одоо урлагийнхаа бүтээлээрээ мөнгө олъё гэдэг юм уу? Тийм бодол бол байхгүй. Ярангу тий. Ярангу би хэрвээ энүүгээр өөрийнхөө биеийг тэжээгээд гэр бүлээ авч явж чадчихвал их юм би бас үнэхээр сайн шүү дээ тий. Тэр сайн шүү дээ. Happy so happy. Гэхдээ бас тэрнээс их юм хүсэхгүй. Би миний уран бүтээлийг хүлээж авдаг сонсогчтой. Тэгээд адилхан зүйлийг мэдэрч чаддаг одоо хүмүүстэй гээд үгээрээ олоод тэгээд ингэж явж байна гэдэг бол надад их юм. За ингээд ойлголоо. Тэгээд өнөөдрийн манай подкастэнд хунаа урилгыг хүлээн авч ярилцсан танд маш их баярлалаа. Тэгээд цаашдынх нь уран бүтээлд нь томстой амжилтыг хүсье. Тэгээд энэ подкастын төгсгөлд тэгээд манай сонсогчдод те бас хэлмээр байгаа зүйл ч байд юм уу те. Тиймэрхүү зүйлээ хийж болно шүү. Подкаст гэсэн тий. Тийм подкаст. Хүлээн авч үзэж байгаа та бүхэндээ миний зүгээс ярих юм байна гэх юм бол бүгдээрээ амьдралаа гоё мэдрээд баяртай жаргалтай амьдраарай. Хүн бүхэн өөрийнхөө хувьдаж олсон сайхан аз жаргал байдаг. Тийм болохоор бүгдээрээ хангалуун амьдрья. Тэгээд бүгдэнд наз жаргал хүсье л гэж хэлье. За баярлалаа. Тэгээд баярлалаа. За тэгээд удаагийн доор өндөрлж байна. Баяртай зүйлсаа.